За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Ариука бид хоёр карантинлагдах дараагийн буудалдаа ирсэн байна. Тэгээд нааш ирэхэд бид хоёр 8 цагийг зарцуулсан. Тэгээд энэ удаа болохоор 8 цагийн аялалтай минь хамт аялаарай. Тэгээд влогтой минь хамт байгаарай. Баяртай шүү. А тийм Choyon CN YouTube channel-ыг subscribe дарахаа мартаваа. Бид нараас шүлсээр шинжилгээ авах гээд сав явуулсан байна. Тэгээ би ер нь японочдыг хэзээ ч ямар нэг зүйл дээр алдаж өчин ч юм уу ямар нэг алдаа гарна гэж юусоо боддоггүй шүү дээ. Аймар нягт юм бай хүмүүс идэм бэл шүү дээ. Дахин дахин шалгаал. Тэгээ бүх юм дандаа заавартайгаа. За, одоо шүлсээ өгöd. 確認です。名前 OK ですか？教えてください。ありがとうございます。 Миний нэрийг худалдаж асууж байна. Японоос буцаад Монгол руу явбал нэг зүйлийг аймар их санана. Тэр нь болохоор миний хувьд 0 хийнэ гэж бодож байна. Яагаад вэ гэдгийг зүгээр хэлэхгүйгээр харуулж заяа. Ингээд хараад ойлгож байна уу? Ийм байдаг. Тэгээд аймар тухтай 0 8 гоо дулаахан суухад дулаахан. Тийм болохоор 0-ын аягүй санах байх. Тэгээд Японд болохоор шууд нөгөө 0-ын сайн урсгачихдаг юм билээ. Би болохоор Монголд ч урсдаггүй байсан болохоор ингээд эхлээд нөгөө дасахгүй уутар нь хийгээд байсан. Тэгээд сүүлдээ сурсан. Угаасаа 0-ын цас аймар тийм хурдан урсах юм шиг тийм материалтай юм бэл. Бүгдэнд нь баярлалаа. Дараагийн карантинлах газар руугаа. Карантинлах буудал руугаа. お願いします。юу штэ. Би тэгээд буудлаа солиод шинэ буудалд ирсэн. Тэгээ өнөөдөр болохоор хоёр найзтайгаа хамт орно. Тэгээ ladies night хийнэ. Аймар айлгүй те. Тэгээ өрөөгийн маань харах юм бол ер нь нэг иймэрхүү харагдана. Нөгөө талд маань хоёр маань доошоо явж идэх юм авчаад ирье. Идэх юм бас амттай юмнууд аваад ирье. Зэрэг ба. Тэгээ өөр нэг юм. Бай. Нөгөө талаар нүдэн шүү. За, буудлын өрөө маань байна. За. Эш. Тий хоол. Ямар их юм бэ те хөөр хөөрхөн. Хөөрхөн юм те. Идээд ич. Гоё юм штэ. Аймар том рестарт хийж байгаа тий. Мачон. Аймар их юм. Тэгэхээр өнөө өглөө энэ буудалд намайг ерөнхийдөө бол бүгдийг эзэмших гэсэн мэт гэснэ. Шүршүр мөршүрхэн тийм. Тэнгууд ингээд доо зогтох. Би тэгэхээр 7 хоногийнхоо стрессийг сая 3 хоног нам будаж гаргасан ёо. Хаста жаал инээлээ бөөндөө. Нөө ганц ганцаараа тусгаарлаж байгаад гэнэт өнөөдөр гурвуулаа хонхоруулаад тэгээ гурав дээрээ дөрвүүлээ болоо жаал ярьж ярьж инээж хам хөлс гарчлаа бүр. Аюка хоёулаа л үлдэн штэ тунаад гэж. Яа. Яа, за тэгвэл ухъя та тий. Буудалдаа нэг юм хувцастай байгаа, энэ аймар хөөрхөн. Бараг хамаагүй задраа. Чамыг нэр хоёр. Like энэ ихтэй гар мар өргөж байгаа хэцүү юу? Ингээд ингэж мэднэ. Зүгээр ингээд хөнгөө ингэж мэднэ. Яа, аймар яг юу аймар зүйтэй орж орсон ингэж ингэж байсан чи. А баяр. Яа. Яа. Яа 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 гэж. Яа. Ирсэн шүү яа. Чи голдоо. Оо, чи голдоо. Аймар тэгэхээр гозоо юм шүү. Тийм байна, чи голдоо. Манай найз ингэж дараалж байгаа юм шүү. Үгүй би ингэж. За хойлоо жоохон дээш. Би эсвэл ингэчих юм уу? За бид хэд өрөөнөөс гарч байна. Лифтэнд. Бид дараагийн буудал руугаа 8 цаг явна. Тэгээд одоо тальд зогссон. 10 минут зогсож байна. 0 2. Манай охтууд миний найз аа гоё инээлтэй. Сая инээс авах юм шүү. За. За юу юм? За бид нар бууцсан одоо хоол чинь хальт энд хооллож гэж байна. Аймар гоё асуудал. Ганцхан гэж Саран чимдэж өгсөн хайрыг минь Сэтгэлээр багтаач өөр хэнийг ч миний гэж дуулаж бодсон бодлоо дуу болохоор Салхи наадам тоглоно. Байж тээ. Тэр мүү дуулах хүслийг надад дуулаж өгөө. Сергеч, Бабушка, Эй, девочка. Девушка, бабушка. За бид хоёр баясаа Цасан өнгөн болчихлоо би. Хөөрхөн божмор доо. Цас орчихсон байна. Аймар цэцэн цас орд юм байна. Аюултай цэвчиндээ дүүрэн баяртай Эргээд асуухгүй гэхээ. Өвөл ч болоод хавар ч болоод дөрвөн улиралтай амжаад одоо энд бороо орж шít. Дөрвөн улиралтай амжаад яваад байна. Энэ дараа. Сад очи. Юу те. Бороо орж ямар гоё юм бэ? Чиг үнэртэй. Долоон аюу гоё харагддаг биш. Ингэж харагдаж байна. Манай сумын нуур шиг юм шүү дээ. Гоё харагдаж байна шүү. Болгон цунами ирнэ гээд амьдрах юм бэ тийм үстэй. За бид нар За дараагийн өрөө рүү орцгооё. За сайхан амарцгаарай. За буудалд ирсэн. Шинэ буудал. Оо. Йой. За. Халаач. Ирсэн. Ямар буудалд камерлах гарцгаая. Оо. За энэ газар 3 хоног карантинлагдах нэ. Далай нь харагддığım миний эндээс. За сайхан амарцгаая. Аймар ядарч энд Харука. Харука тэр чинь 8 цаг шахуу тэнж яваад ирлээ. За энэ хүртэл влогт аймар хамт аялсанд баярлалаа. Тэгээд аягүй их ядарч байна. Одоо амаръя. Тэгээд дараагийн влогоороо карантины 3 хоногт болон буудлаа бүр илүү сайхан танилцуулнаа. Тэгээд дараагийн влог хүртэл түрүүлээгээрэй. Энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Баяртай.